байна уу? Сайн байна уу? Гүүгүү минь таныг зориод асуухаар хүрээлээ. За, гүүгүү над дээр ирсэн баярлалаа. Аа, та бэлэн үү? Бэлэн байна. За, тэгвэл хамтдаа дутгшаа оръё тийм ээ. За. Тэгэхээр та өнөө өглөө хэрхэн ихлүүлсэн бэ? Аа, найз залуугийнхаа сахлан татгуул сэрсэн байх тоо. Тэгж тийч сэрсэн байгаа. Энэ 7 хоног таны хувьд хэр амжилттай өнгөрөв? Амар амжилттай. Бид өнгөрсөн нэг газартаа гэрээчээ ирлээ. Ажил янз бүр сайхан байна. Сайхан бас төрс өдөр насчих шүү дээ тийм ээ. Гэтийн бэлэг дүүрэн байв уу? Оо тийсэн шүү дээ. Нэр бэлгэнд болчихсан гэдэг. Тэгээ нөгөө нэг тэмбэлэхгүй гэж бодож байгаад тэмбэлцэн. Тэгээд гин тэмбэлцэн болохоор бэлэг авахгүй байх гэж хэлчихсэн чинь амар бэлэг ирсгээд байна. Аа ямар гоё юм бэ. Нууц шүү таны өндөр хэд вэ? Нууц биш ээ. Миний өндөр 162. Таны жин? Жин сайн нэг хэсэг. Нилэн туура 44 болцсон. Гэтэ тэрнээс хойш тархалсан байх хэвээр нэг 47-8 байгаа хаа. Бухта үл ингээв явж дээ те. За. Хуцсан. Хай. Хай. Яа. За юм байна. Ажилласан. Ажилчгүй. За, баярлаа. Тэгэхээр таны хувьд жингээ барихын тулд ямар хүнсийг голчлон сонгохдаг вэ? Жингээ барихын тулд аа, ер нь бол би гурил хийдэг. Гурил юу гэж хэлж чаддгүй. Би тэр нөө нэг цэж хорсоод байдаг. Тэгээ гурил нь гурил баг ийддэг болохоор ер нь чин нэг хайхтар үүтэй. Таны үсээ ирүүлэр урт уулдаг нууц сүмдэгдэг. Нууц нь тэр залуу гэж бодож байна. Ер нь сүүлийн яг хэдэн жил чимхтэй яг найз дээр л ирчихвэл нөө амар ундаг, амар буурал. Тэгээ аюу хортой урагтай. Тэгээд яг энэ хөртэй ингээл барагдал ургуулчихдээ шүү дээ. Өөрөө юу эргэлт юм байна мэдэхгүй. Таны гэрийн нөхцөлд ясаа арчилдаг арга. Угаадаг, сайн цэвэрлдэг. Тэгээ ер нь цэвэрлэхээ аюулгүй шаардлагатай гэдэг. Ер нь жоохон юм гарамтай арьслах лээ. Байнгын угаан бүтгтэйгээ эзэж унтчих болохгүй. Байнгын скандал. Ер нь жоохон давхарцаа арьслах гэдэггүй. Та ямар нэг шивэстэй юу? Шивэстэй. Би миний биен дээр хоёр шивэс байдаг. Нэгийг нарилгуулаа барагдуусч байгаа. Тэгэд энэ хоёр нөгөө нэг сарваа дарч хэлсэн шивэс ахгүй. Тэгэд тийм шивэстэй байгаа. Танд хоч би хоч уу? Манай ээж намайг эрхлүүлэхээр унзаа гэж дууддаг байхгүй. Эсвэл манай уулын классын тэрийг мэддэг болсон. Унзаа гэж дуулдаг. Гэтэ тэрнээс муухай хоч байгаа. Тэрний хэлбэргүй. Манай гэр их манай ах л наав гэж өчлөлтөө. Эний үнсэн мэрэгчл үү? Би эдийн засгийн мэрэгчл. Бизнесийн удирдлагаар төгссөн. Гэтэ шал өөр юмд ажиллаж байгаа зэрэг. Таны телевизийн салбарт дурлах болсон шалтгаан юу вэ? Оо, тэр бүр нөгөө нэг хүн өөрийгөө таньж мэддэг шттэ тий. Тэр үеэс ч өмнө төрсэн тийм мэдрэмж байсан шиг байна. Би бүр багтаа бараг 4-5 настай хахтаа аавч өөрийнхөө хоригны зургны зургийн унгааж байгаа жаатан дотор нь ороод сайн байцгаана уу гэж ярьддаг гэсэн. Тэгээ бүр юм насан бага юм мөрөөд бүр тэр ингээ бодохгүй да амьдрч үзээгүй гэх юм. За тэгэхээр бидэнтэй хүүхэд насныхаа гэгээлэг нэгэнд дурсамжаа суулцаач. За би багтаа бол амир иршүүд хүүхэд байсан. Тэгээ одоо ч ер нь иршүүд л аа. Тэгээ ер нь эргэтэй хүүхэдтэй нийлдэг гаражн дээр тоглолцдог. Тийм л хүүхдүүд. Гэтэ одоо яг ингээ ярил. А одоогийн хүүхдүүдийн одоо нөгөө нэг хүүхэд насаа өнгөрөөж байгаа шиг миний үед тийм лаг тоглоомын төв байгаагүй. Уртлахаа байрны нөгөө нэг илсэн дээр, гулсуурн дээр матардаж тоглоод матарн олдог байсан их гой санагдаж байна гэж. Тийм л юм санагдаж байна чинь даа. Таны хувьд дуучин хука хэр сайн ихч вэ? А би дээр 4 ихчнийг ахтаа. Тэгээд хамгийн нөгөө нэг сайн хүмүүжлэр хамгийн чанга гараар өссөн гэж хэлж болно. Тэгээд укагч бол миний хамгийн баг ихч. Тэгээд дэр нь укаг хэд нугалсан ааштай ихч нар байгаа гэхгүй таа. Ер нь бол маш сайн ихч. Нөгөө одоо надад байж болох хамгийн сайн ихч. Тэгвэл ихчийнхэн зүгээс танд хэлжсэн хамгийн ухаарлын хайлам зүйл юу байсан бэ? А ока ер нь нэг их тэгж хүн нэг амьдрал заагаад юм яриад байдаг тийм төрлийн хүн биш. Өөрөө ер нь жоохон тэгж үлгэрлж үзүүлдэг. Тэгээд надад бол нөгөө нэг ихчэн гаргасан дуунуудынх нь үгэн амир юм нөлөөлдөг. Бараг нөгөө өөртөө нь ярилцаг гэж хэлсэн дуугийн сонсонгоо
нэг амар хэцүү үед, шантарцсан үед нэг өөрийгөө болох юм уу? Тийм үедэд дуугийн сонсохоор яг ингээд надад хандаад хилцсэн юм шиг тийм гоё үхтэй. Ер нь амар өгн мал үнээр гахалтай үхтэй байдаг шүү. Тэгвэл кокчээс сонсож байсан хамгийн хатуу үг юу байсан бол? Хатуу үг. Хатуу үг гэж би ерөөсөө ихчтэй задуулсан үгтэй үгүй их загнадагч юм. Яг ингээд урал хараа чивч юм болчих. Тэр нь хамгийн аимшигтэй, төгшөөртэй ер нь онцгой байдал тодорхойлдог. Яг одоо ботход жоохон хамжаарахтай байгаараа гэж нэг үг хэлчихсэн. Тэр бол ер нь тэгэл тийм үг сонслол цаа би ер нь болох байж байгаа юм даа л гэж боддог та. Та өөрийгөө 3 үгээр тодорхойлвол. Оо, таатай. 3 үгээр тодорхойлвол нөгөө баялаар өдрөг. Баялаар өдрөг зогсолтгүй л гэж хэлнэ дээ. Таны үед эмгэгтэй хүнд заавал байх ёстой чухал зан чанарыг юу гэж үздэг вэ? Чухал байх ёстой зан чанар гэвэл өөрийгөө хайрлах хэрэгтэй. Өөрийгөө хайрлахаа ойлж болохгүй. Ээж болсон ч бай, хүнтэй суусан ч бай, ямар ч юм болсон эмгэгтэй хүн өөрийгөө хайрлаж ижлээ бусад хүмүүс хайрладаг юм шиг санагддаг. Тэгвэл эрэгтэй хүнд байх ёстой хамгийн чухал зан чанарыг юу гэж боддог вэ? Эрэгтэй хүн эмэгтэй хүнээс л илүү байхад болчихно дөө. Тэгээ эмэгтэй хүний чаддгүй юмыг чадаал. Тэгэл гоё хань болол эрэгтэйгээрээ байхад болчихно дөө гэдэг байхгүй. Таны амьдралдаа баримтлагдах зарчим. Минийх бол миний зарчим бол машингийн хүний итгэлийг алдахгүй байх юмсан даа л гэж боддог дөө. Ажил дээр хамтрагч, амьдрал дээр найзууд, юу гэдгийг ахигчдөө гэр бүл. Одоо үед бол ер нь итгэл гэдэг юм чадвар гэдэг зүйлээс илүү хомсдсон байгаа юм шиг санагддаг. Тийм учраас яг хүний итгэлийг дагаа явж байл хаач хүрч болох байх гэж боддог. 18 настай байсан үеийн өөртөө юу гэж захимаар вэ? 18 настай байхдаа юу? Юм захиж хэлүүлдэг юу ч өөрчлөгдөхгүй юм чинь. Юу ч хэлүүдээ. Ямар ч байсан чи аяг үзэм шуумаар амьдэрч шүү. Хэрвээ наг сонсчихо. Гэж хэлээ та. Тэгэхээр ээж болох үеийн мэдрэмж ямар байсан бэ? Ээж болох үеийн мэдрэмж үгээр хэлэх юм аргагүй. Үнэхээр гайхалтай байсан. Өөрөө амар бахархангуутаа ээжээр амар бахархсан. Манай ээж 6 хүүхэд эрүүл харуул төрүүлж өсгөж байгаа. Тэгээд ээжигээ амар хайрлж шүтэж ойлгосон да. Тэгээд ер нь бас амар гоё юм хэвчих ээж болч орох гоё. Зөөлөн намлаг болчихдээ юм билэ. Тэр мэдрэмж нь айгуу гоёсаа. Огоо илчлээ. Баярлалаа. Хоёлоо олохгүй удаад. Харин тий. За цараа өсөлчлээ. За тэгэхээр яг одоо эндээс хараад хаашаа явах вэ? Одоо ажил руу явна. Уулын класс руу. Тэгээд яана энэ хоолонд үүрэгтэй. Тэг би өөрсөн ярих хоолой тийш. Уулын класс дээр очоод өдөр тутмын миний ажлын юм манай офис бас хүүхдүүд их туртаа байдаг ямар яаж ажилтай гэд айгүй чөлөөтэй байдаг болохоор залуучуудад хүүхдүүдэд их сонирхолтой байдаг шүү лээ. Тэгээд алимтан гоё офисаа аруулад тэгээд би орой нэг зурга алттай. Тэгээд тэрэндээ зориулад үсээ янзлчлаа. Тэгээд одоо ингээд ажил руу явна да. За эргээ тавтай баярлаа. Нөгөө чи баярлалаа сэлтэн. Тэгэхээр манай үзэгчдэд хэцхан офс төр хийж үзүүлэл. За тий. За яг энэ хэсэг бол миний суудаг хэсэг. Тэгэд энд байгаа нэг зүйлийг үзэлхгүй байх юм аргагүй. Магадгүй сая 12 сард Силвер Батон авсан байгаа. 100 мянган сабскрайб хүрээд эдгээр нь энэ нь бас телевиз YouTube чаналтай хүнд бас үнхээр гоё шагнал хөдөлмөрийн үр шим манай хүүхдүүдийн үр бүтээл үнэлэгдсэн юм гоё юм ирсэн байгаа. Тэгээ нэг хомортой залсан байгаа. Тэгээд энэгээр ингээд миний ширээ. Тэгээ би ерөн жоохон лад цэгцэг хүн. Өнгийн бал цуглуулдаг. Төлөвлөгөөгөө ингэж бичдэг. Тэгээд ингэж бичихгүй бол ажил амжтгүй. Тэгээ миний жилийн бараг тайлан гэсэн үг. Энэ маань дуусч байна. Дайша бол Volume Class-ийн
ер нь офис төр ч гэсэн яг залуучуудын өөртөө хүсснээр тохижуулсан. Тэгээ одоо чиний нарт байгаа зургийг манай волюм классын стилист онон зурсан байгаа. Манай хүүхдүүдийн стрессээ тайлдаг хэсэг нь энэ шүүхгүй. Энийг саяхан үйлгэсэн бид юм ярьж явж байгаа эргэн харахад энийг яг мөрөгчих гээд байдаа. Одоо жоох уу уу болтос орсон байгаа. Тэгээд ингээд талаа арчин цаана локерто юмнуудаа илчин. Тэгээд ер нь нөгөө нэг харахад амар жижигхэн цомхон ч гэсэн энэ тийнд ингээд гой гой тайзаг шууд австрал юм уу тавьчихдаг. Тэгээд бас манай нэг тайзны хэсэг байна. Тэгээд хаяа манай хүүхдүүд энэ дээр унтчихид энэ подоныг бүр тайзуулчихдээ. Тэгээд энүүгээр манай хүүхдүүд байна. Манайхан гоогөө хай гэрэл. За. Тэгээд одоо нөгөө voice эхэлсэн. Монгол HD телевизийн манай voice эхэлсэн. Тэгээд бид нар volume plus-ийнхэн бас voice дээр voice plus контентийг хийдэг байгаа. Тэгээд энд манай хурлын ширээ. Гэтэе заримдаа энэ дээр боцотой тест тоглолдог. Гэтэе би хитэй шавчдаг. Хожиж үзээгүй. Энэ хэсгийг үзүүлсэн дээр энэ бол үе үеийн volume plus ажиллаж байсан хүмүүсийн хар цагаан зургаар нь хийсэн volume plus гэж бичсэн байгаа. Энийг би болохоор нөгөө нэг silver button авч явах үедээ ингээд хиймэр санагдаа. Тэгээд манай залуучууд хийсэн байт юм аа. Ойртолоо харуул ингээд манай төлөөд ажиллаж исэн бүх хүмүүс байгаа. Тэгээд бид нарын оролцож исэн тэмцээн уралдаан дурсалт өдр тэгээд юу байт юм бүхэл нөгөө нэг нандин бичүүдээ хамгийн гайгүй царайлаг гарсан зургуудыг сонгож наас байлах. Тэгээд энэ хэсэг бол миний амар нөгөө харах дуртай юм хэсэг байгаа. Тэгэл нэг имэрхүүл томхон айгүй томхон. Тэр хоёлаа буцаад асуултанд оръё. За тийм. Таны бодлоор аялал гэж юу вэ? Аялал гэж яг өөрийгөө олох юм. Бас хүн таних, бусдыг таних гэсэн. Өмнө би амар одоо нөгөө үнтэй цөнх, гутал, хувцас хоол юу гэдэг нь тийм шуналтай юм бол би одоо амар аялах шуналтай болсон. Тэгээ аяллаар ингээд нөгөө амар гоё тэр улс орныхаа талаар хоол соёл, ёс заншил, газар нутаг, байгалийн тийм түүхэн одоо үзрүүд ч юм уу тийм юм үзэх тэр талаар мэдээлэл цуглуулах амар сонирхолтой болсон. Тэгээд залуу хүн боломжтой байгаа дээр аль болох гоё аялаа тавил тэр өөртөө хийж бол хамгийн сайн хөрөнгө оруулалт юм шиг санагдсан. Тэгээд би сүүлийн 4 жилийн хугацаанд бас бараг 20-30 хотуудаар зарим нь одоо Туркийн жишээнд 4 хотод ч юм уу их тиймэрхүү зогсоолтой аяллан байгаа. Хамгийн сүүлд хаш аялсан байна. Би сая сарын өмнө юусан? Хүүхдтэйгээ Хонконгийн Дисней. Би хүүхдтэй Диснейленд үзүүлэн гэж амирх мөрөөддөг өстэй. Тэр мөрөөдөлтөө хүрсэн. Хүүхдтэйгээ найз залуутайгаа Хонконгийн Диснейлендийг үзүүлээ. Цаашаа Филиппиний Себуд очиж хүүдээ далаа үзүүлсэн. Манай хүү яг сүүлийн аялал бол хүүдээ зориулсан аялал болсон. Манай хүү далаа үзээ Дисней үзээд бүр амир баярлсан. Тэр жоох хүүхдээс гарч байгаа эмоц нь айгүй гоё ирсэн. Тэгэхээр таны хувьд найз залуугийн тань хамгийн сайхан зан чанар юу вэ? Хамгийн сайхан зан чанар нь надтай яг байгаагаар мань хөтлөөж авчих. Одоо намайг дутагдaltaй, нааштай, арыншинтай, дэвхтэн, сайнтай, муухайтай, өвчнтэй, зовлонтой, мөнгөтэй, бөнгөхгүй байдаг. Яг бүхэл үед намайг байгаагаар нь хүлээж авдаг зан чанар нь таалагддаг. Тэгвэл анх юунд юм татагталж тоглож байна? Анх одоо би ерөөсөө хүн дээр гэтлээ сэтгэл алдарч үзээгүй. Тэгээд энийг үзээ чи бие точ байтэрэг. Одоо юу гэдэг анх танилцж байхдаа энэ хүртэл явна гэж бодож төлөвлөөгүй л байсан л да. Гэтэ яг одоо ингэ ботход бол яг нөгөө яг байх хэвээр уулзсан хүмүүстэй уулзсан учирсан юм шил санагддаг. Ямар ч байсан айгүй гоё хөрхөн залууштай харахаар амир яа чи мэдгүй одоо би одоо хайртай байртай болохоор итгэлгүй лээ. Нүг нэг ах дэгдэш нүг ихнэртэй хайртай гэж хэлдэг өсч үгүй нэг хилээд байгаа бололтой байдэн штэ гэдэг штэ. Айгу байгаалгаа бололтой байгаа л хэлдэг штэ. Хайрлагдсан эмэгтэй хамгийн сайхнаар өөрийгөө мэдэрдэг гэдэг үгтэй та санал нийлдэг үү? Нийлдэг. Хайрлагдсан хүн хамгийн үзгэлэнтэй хөрхөн харагдахаас гадна амир гоё тийм сэтгэлийн амар амгалан мэдэрдэм билээ. Ер нь найз залуутай уулзахын өмнө ажиллаас болол ч юм уу ганцаараа байхдаа орой ингээл амар хүнд мөнд юм гэрлэг оруулахад ингээл юм ганцаараа да нэг юм
зовоод байгаа ч юм шиг нэг тийм байдаг гэсэн чи яг түүнтэй уулзсны дараагаар айгүй тийм 50 болсон. 50 унтдаг. Унтсан нойр нь яг авч байгаа гоё ядаргаагаа тайлсан болдог. Идсэн хоол нь гоё идсэн болдог ч юм нэг тийм дүрэл ирсэн юм даа. Та хамгийн сүүлд хизээ маш их хэр баярлсан бэ? Маш их хэрүү. Хамгийн сүүлд гэвэл би өдөр болгон л ер нь баярлдаг туу. Тэгээ саяхан төрсөн өдрөө хийж айгүй олон хүнтэй баяраа хуваалцсан. Тэр бол амар гоёсэн. Айгүй гоё хамт олон та, айгүй гоё гэр бүлтэй. Айгүй гоё ирүүл сар бол ухаантай сэрэглийн цаваа хүүхдтэй. Айгүй сайн найз болоо та. Тэгээ ер нь аль өдөр болгон нөгөө ад жаргалаа. Мэдэрдэг. Дүнгийн одоо та нартай ингээ ярилцах хүртэл надад үнэхээр яд жаргалтай байна. Ажлаа танилцуулж, өөрийнхөө үзэл бодлыг хуваалцаж, энэ мөчөд гэсэн би ямар яд жаргалтай. Тэгэхээр яг одоо Google үнэний зүгээс танаас асуух асуулт маань ийм өндөрлөж байна. Тэгвэл тань дээр яг одоо нэг хүн нэг асуулт асуух гад хөрөлцөөд ирсэн байгаа. Тэгэхээр түүнийг хамтдаа өгч авцгаая. За. Яа, хитэтэй ингэж яасан. Өглөө намайг хүргэж өгөхгүй бохгүй гэж томроод алгуулсан ингэ. Тэр жаа юм асуух гээд. Чи миний хамгийн хөөрхөн хэсэг нь. Би. Оо ямар хэцүү асуулт ээ. Оо авир хөөрхөн юм ингэ айгүй ихтэй байгаа. Тэг ганцын л хариулах юм уу? Тэр чигтэл. Тэр чигтэл. Хэрдэ штэ яах гээд. За өөдөнд нэр сайхан болцгоо гэж. Алга бүлэрсэн ажиг гэдэгхгүй юу? Алга багш яасан байх вэ? Тэр баярлаа. Юу яана. За хүлчихгүй байсан та байна уу? Уу харин тий. Өглөө манай нэг залуу өөртөө өөрөө маврыг гаргасан. Би дандаа хөргөлдөг байхгүй. Тэгсэн чи яа. Уу ямар сони ягаад байна. Сандраад байгаа уу ягаад байна. Энийг юу гэдэг вэ гэдэгхгүй нэг сонирм болчлоо. Гоё шүү дээ. Ямар гоё мэдрэмж вэ? Дахиад байгаа мó. Вау. Брэмэр сонин жоох яачлаа. Би ер нь хэр орой юм сандраад байдг л те. Тэгээд одоо тэгсэн чинь яг сандраад ерөөсөө ингэж бодоогүй. Манай найз залуу ерөөсөө наа өглөө хөргөж өгөхгүй гэдэг нь одоо ойлгочихлоо. Ямар гоё би. Ямар гоё мэдрэмж өгч вэ та нарт. Миний амар гоё. Би угсаа насаараа бүх Валентин нар гоё баярлалтай зүгээр. Төрөв жил энэ хөрсөд танилцсанаас хойш Валентин гэдэг баярыг жоохон тэмдэглээд ойлгох болсон. Гэтэл энэ удаагийн Валентин амар гоё даа. Амар гоё санагдчихлаа. Тэгээд намайг гоё тоож зорж энэ гоё тухай дугаартаа оролцуулсан маш их баярлалаа. Би одоо өөрийнхөө яриг сайн муу буруу зүг ярьсан юм гэхгүй байна. Гэтэл миний бичсэн ертөнцөөс миний үзэл бодлоос хуваалцсан гөөгөө ихэнх даа маш их баярлаа. Тэгээд амар гоё юм. Ингээд нөгөө хүн нөгөөгөр хилч болчихгүй тийм гоё мэдрэмжүүд байдаг. Тэрийг яг та нар дүнсээ надад өгч чадлаа. Би хэр өрг юм нөгөө хууртад байдаг байхгүй. Бүх юм ингээд бэлдээ татна ингээд мэдчихдэг. Санах тань үнэхээр цэвэрхий чадлаа. Тэгээд бүх дурлал тасаад та харин баяраар үнхээр сахан баярлаараа өгч байгаа бэлгэчин их баг хэмжээндээ биш сэтгэлээ харин төлөлтөнд гаргаарай. Тэгээд надтай хамт ирсэн баярлаа. Баяртай.